За өнөөдөр энэ дэлхийд дахинд вакцинаас үүдэлтэй бас юм том хүндрэл бэрхшээл одоо гарч байна. За энэ вакцинжуулалт тоцорсноос болж ер нь одоо энэ цар тахлын нөхцөл байдал улам нэг хүндрэх нэ. А ингэж одоо үнээс болоод одоо улс орнууд гадаадын хөрөнгө оруулалт ч одоо зогсож байна. За боловсролын ялгаа гүнзгийрэхч болж байна. За ажиллах хүчний одоо доголдолж үүсэх нэ. За мөн одоо хүн амын эдийн засгийн боломж ч гэсэн бас ингээ хүмигдэх нэ. За вакциныг тасралтлж гэдэг юм уу, оцорж ийн ч гэдэг юм уу, одоо яг юунтэй ямар хугацаатай харьцуулж ингэж оцорж ийн гэж хэлснийг би ойлгосонгүй. Ер нь цаг хугацаатай уралдал вакциныхаа чадах хэмжээгээрээ олдож байгаа төрлөөр нь авчрал явж байгаа юм. За зорилтод сая ерөнхий сайд хэлсэн дээр 2.1 сая иргэнийхээ өчтөрийн байдлаар 36% нь 1-2 дуу тунгаа ямарчсан хийчээд ингэ явж байна. За 5 сарын дундуур гэхэд одоо голомтын маань одоо том цөм болчиход байгаа. Улаанбаатар нийслэлтийнхөө насан төрсөн бүх иргэдийгэ 1-2 дугаар тунгийн ямар ч ус 1-р тунгийн ингээд амруулаад дуусчин. За энэ хугацаанд мөн хугацаанд болцсон 2 дугаар тунг амруулчихна гэсэн энэ төлөвлөгөөтэй байгаа. За 6 сарын нэр дундуур гэхэд орон даяар зорилтод тоогоо гүйцээч нэ гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За энэ тоо бол бас нэг тийм муу тоо бол биш ээ. Бусад улс орнуудтай харьцуулахад бид чи өөрсдөө вакцины үйлдвэрлэгч улс биш. Харьцуулахад бас харьцангуй хурдтай явж байгаа гэж үзэж байгаа. Энд одоо хоцорсон гэж одоо юутай харьцуулж хийснийг сайн ойлгосон гоочлаар. За төлбөр тооцооны хувьд бол саадгүй явж байгаа. Зөв харамсалтай зүгээр COVAX хөтөлбөрөөр бид нар нэлээд найдаж хийсэн. За энэ харин ирэх хугацаа ганц манай улсад ч биш, COVAX хөтөлбөр тамрагдж байгаа бүх улс орнуудын хувьд нэлээд тийм эрсдэлтэй болчиход байна. Бас 7-8 сараас хойш орж ирэх болчиход байгаа учраас бид наан одоо төлөвлөөгүй юм худалдаа авалтуудыг их сайжгүй шаардлага гарч ирж байгаа. За гисэн хэдиж ямар ч байсан одоогоор төлбөр тооцоон дээр бид саадсан зүйлгүй төлөвлөснөөхөө дагуу гэрээгээ төлбөрүүд ингээд саадгүй явж байгаа.